сайн байцгаана уу? Та бүхэндээ дахиад нэг удаа уулзч байгаадаа маш тайвна. Тэгээд эзэн биднийг үргэлж амьд байлгаж, бас бидний хамтдаа уулзсооч, хамтдаа бие биенээсээ суралцаж, эзэнд үйлчлэх, эзэн дотор суралцахын цагуудыг зөвшөөрөхийн төлөө талархая. Амен. Та бүхэн хамтдаа өнөөдөр эзний үгийн төлөө залбирцгаая. Мөнхийн эзэн минь, энэ цаг мөчид бид хамтдаа таны үг залбирч байна. Их эзэн минь та өөрийн амьд үгээрээ биднийг ухааруулж, ойлгуулж, бидний зөрүүд, мохор зүрх сэтгэлийг миний эзэн минь та зөөлөх болтугай. Их эзэн ариун сүнс минь та бидний дотор ажиллаж, бидний нүдийг бас чихийг нээх болтугай эзэн минь. Их эзэн энэ газар таны үг дуугарлагдаж, эзэн минь та өөрөө ажиллаж, энд байгаа хүн нэг бүрийн дотор та ажиллаа хийж, та алдарш болтугай. Бүх алдарн зөвхөн танд байх болтугай эзэн минь. Бид нар энэ бүгдийг бидний эзэн Есүс Христийн ариун нэрээр бууж байна. Амен. За тэгэхээр өнөөдөр би та бүхэнтэй та Есүсийг хэн гэж харддаг вэ? Та түүнийг хэн гэж боддог вэ? Та түүнийг харахтаа, та түүнийг бодохдоо хэн гэж боддог вэ? Тэр яг одоо бүгдээрээ хамтдаа дотроо өөрөөсөө асууя. Тэгээ та Есүст итгэдэг үү гэж? Та Есүст итгэдэг бол та Есүсийг хэн гэж боддог вэ? Та амьдралынхаа өдөр бүр та түүнийг хэн гэж боддог вэ гэж өөрөөсөө нэг асууцгаая. Тэгэхээр түүхэнд хүмүүс Есүсийг маш олон янзаар нэрлэж, дуудаж, хочилж, дээдэлж, хөндлөж олон зүйлүүд хийдэг байсан. Тэдгээр Есүсийг хулгайч, худалч, бодзор муу хүмүүсийн анд нөхөр, хуурам эхлэгч, тийм ээ, их эзэн зарлага, эмч, багш, тэр маш олон янзаар хилдэг байсан. Гэхдээ бидний хийж байгаагаас их эзэн Есүс хэдийгээр өөрчлөгдөхгүй ч гэсэн харин та яг Есүсийг хэн гэж харж байна вэ гэдгээс таны амьдралд Есүс хэн болж үлдэх вэ? Тэр тантай хамт байх уугүй юу гэдг нь шалтгаалдаг гэсэн. Тийм учраас итгэж хүмүүс та бидний зүрх сэтгэлд Есүс өдөр бүр хэн байна вэ? Та түүнийг яг үуч харддаг вэ гэж. Тэгээ өнөөдрийн үгээс харах юм бол Матай Марк 5 дугаар бүлгээс харах юм бол нэгэн охиныг амьдуулсан мөн нэгэн өвчтөний эмэгтэйг эдгээс нь түүх гарч. За бүгдээрээ хамтдаа Марк номын 5 дугаар бүлгийг дэлгээд бүгдээрээ үгээ хараад хамтдаа явцгаая. Эндээс бид нэг хоёр хүний түүхийг олж харж болно. Хоёр өөр. Тэр хоёр хүн их эзэн Есүсийг бас хоёр өөр өнцгөр харсан байдаг. Тэр хоёр хүний түүнийг харсан итгэлэнч бас өөр байсан. Тэнд хэн байсан бэ гэхээр Яар гэж нэг хүн байсан. Тэр хэн бол синагогийн ахлагчдын нэг байсан. Тэр эзний үг сургаалыг маш сайн мэддэг бөгөөд өөрийн ард иргэд тосготын хүмүүст эзэнд үйлчилж эзний үгийг хуваалцдаг нэг юм байсан. Харин нөгөө нэг хүн нь бол тэр 12 жилийн турш хүнд өвчнөөр шаналсан эмэгтэй байсан. Тэгэл энэ хоёр хүн их эзэн Есүсийг хэрхэн яаж харж мөн тэр хүмүүсийн амьдралд их эзэн Есүс хэрхэн ажилласыг бид нар хамтдаа харах болно гэсэн. За үгээс харах юм бол юу болсон бэ гэхээр Есүс завар нуурын нөгөө эрэг дахин ирсэн тухай ирсэн байдаг. Дахин ирсэн гэж харах юм бол Есүс энэ нуурын эрэг тэр өвн байсан гэсэн. Тэр энд ирээд өөрийнхөө үг үйлчлэлийг хийжсэн гэсэн. Тэр өөрийн үгийг хуваалцахад маш олон тентгийн хүмүүс сонсож байсан гэсэн. Тэр хүн өөрийн гайхамшигт тэмдгүүдээ хийж хүмүүсийг эдгэж байхад ч тэр хүмүүс харж байсан гэсэн. Есүс дахиад нуурыг гатлаад тэнд ирдэг. Яг түүнийг ирж байх үед тэр хавийн бүх хүмүүс яах нь вэ? Есүсийг ирж бүг мэдээд түүн рүү очисан байдаг. Тэд нар нуурын эрэг дээр очиход тэнд маш олон хүмүүс бужигнаж байсан. Мөн Есүс ирснийг энэ хоёр хүн ч гэсэн бас мэдсэн. Тэр энэ түүхээс гарах юм бол Ярийн 12 настай охин маш хүнд өвчтэй байна. Түүний нөхцөл байдал маш хүнд байсан. Тэгээд тэр Есүс нуурын эрэг дээр ирсэн гэдгийг түүн рүү маш олон хүмүүс ирж байгааг тэр харахтаа тэр магадгүй гэрээсээ гараад явсан байх. Тэр энэ багцлаас харах юм бол түүний ард үлдэж үү гэр бүлийнхэн ч гэсэн Ярийг түүн рүү явуулсан гэдгийг тэр магадгүй хэзэн Есүсийг өөрийнх нь гэрт авчирж
охиныхын төлөө ямар нэг юм хийнэ гэдгийг хүсэн хүлээж байсан тийм дүр зураг харагдчихэд. Тэгээ яар Есүс руу явсан. Есүс нуурын эрэг дээр зогсоод өөрийн үг сургаалаа ч юм уу те бусдад хуваалцах ярилцах байхыг тэр үед яар түүн дээр гүйж ирээд түүний хөлдөнд сөхөрч суугаад ихэд хүсэмжлэн түүнээс гойсон байдгийг бид нар олж харж байна. Учир нь яард маш том хэрэгцээ байсан те. Түүний хайртай ганц охин бүхлийн ирмэг дээр ирсэн байсан. Тэгэд яар Есүсээс гуйхта миний охин хүнд өвчтэй байна. Та манад очиоч гэж гуйдаг. Тэр мөн цааш нь үргэлжлүүлэн хэлэхдээ та өөрийн гарыг түүнд хүргээд түүний өвчнийг эдгэж өгөөч хэмээн хэлдэг. Бид нар эндээс яарын Есүс эсний харж үзхийг харж болно гэсэн. Яар Есүсийг хэн гэж харж ирсэн бэ? Тэр эдгэгч гэж харж ирсэн. Тэр нэг сайн эмч юм шиг те. Тэр хүч чадалтай нэг иш үзүүлэгч юм уу, зарлагч юм уу? Тэр нэг ингэж тэр харж ирсэн. Тэмч учраас тэр Есүсийг гэртээ аваачихыг хүссэн. Тэгээд түүний гар өөрийнх нь охин дээр нь хүрээсэ гэж тэр гэсэн. Тэгвэл түүний охин яах нь вэ? Эдгэрэх болно гэж. Яар тэг ийм л ихтгэл байсан. Яар яг ингэж л Есүсийг харж ирсэн. Есүс зөвшөөрсөн. Есүс яартай цог түүний гэр рүү явж. Яарыг харах юм бол тэр 12 настай хүүхэд нь өвхлийн ирмэг дээр байгаа учраас тэр маш их яарч, сандарч, тэвдэж байгаа юм шиг мэдэнд харагддаг тийм. Харин яг юу болсон бэ гэсэн чинь тэрний хажууд, Есүсийн хажууд маш олон дагалдагчсан байсан. Мөн тэнд тэр хавийн маш олон хүмүүс Есүс дээр ирсэн байсан. Тэр хүмүүс Есүсийн юу хэлхийг нь, Есүсийн юу хийхийг нь харахаар тэд нар ирсэн байсан. Яг тэр үед яар ирээд нэгэн зүйлийг гуйсан байна. Есүс явахыг зөвшөөрсөн. Тэнд ямар нэгэн зүйл болно гэдгийг бүх хүмүүс мэдсэн. Тэр бүх хүмүүс яасан бэхээр Есүстэй цуг яарын гэр рүү явсан. Яг тэр үед яг нуу маш их тийм төгжрэл тийм ээ. Шахцалтан үс. Есүсийн явах зам ч хэцүү болчихсон тийм. Тэгэд яар Есүсийг түүний дагалдагчдыг түүний хамт явж буй хүмүүсийг өөрийнхөө гэр рүү хөтлөн дагуулад явж байхад тэр олон хүмүүсийн дунд бас нэг эмэгтэй ирсэн байсан. Тэр эмэгтэй хэн бэлээ? Тэр эмэгтэй бол 12 жилийн турш хүнд өвчнөөс зовж шаналж тартагтаа тултлаа цөхөрсөн нэг юм байсан. Тэр хамаггүй үдгээ барсан нэг юм байсан тийм. Тэр яах нь вэ? Тэр Есүсийг хараад Есүс дээр ирсэн. Тэр эмэгтэй Есүст гар хүрхийг тэр хүссэн. Тэгээд тэр Есүст гар хүрсэн байдаг. Маш хүмүүс, маш олон хүмүүс яарыг дагаад Есүстэй хамт ингээд чигтэлтэд яарын гэр рүү яарч байхад Есүсийн дагалдагч нар ч цог байгаа хүмүүс ч бүгд яаран явж байх яг тэр үед гинтхэн Есүс зог тусныг бид нар бичээс дээрээс харж байна. Есүс зог тусаад эргэж хардаг. Тэр эргэж хараад хурсан олон руу эргүүлэн араад ажиглахтаа надад хэн гар хүрсэн бэ гэж асуудаг. Тэ түүний асуулт их тийм ухаалаг биш байсан юм шиг харагддаг. Тийм ч учраас түүний хажууд байсан олон дагалдагч нар нь тэ багшаа та юу асууж байна вэ гэж тэ. Багшаа таны эргэн тойронд маш олон хүмүүс байна. Тэр хүмүүс танд хүрч байна. Тэр хүмүүс таныг шүргэж цэгтэлж тэ шахалдаж байсан. Тэ бүх хүмүүс танд хүрч байна шүү дээ. Та юу ярьж байна вэ гэж тэ. Бид нар яаруу ажилтаа байгаа шүү дээ. Бид нар явцгаая гэсэн тийм амттай хэлсэн. Харин Есүс яарав? Есүс өөрт нь хэн гар хүрхийг хүрснийг олж гарахаар тэр нэгнийг бусдын өмнө ил гаргахаар тэр эргэн тойрныхоо хүмүүсийг ажиглан гарсан байдаг. Тэгээд Есүс бүх зүйлийг мэддэг учраас хэн түнд хүрснийг, ямар зорилгоор хүрснийг, түнд ямар ихтгэл байсныг тэр мэдж байгаа гэсэн. Тэгээ энэ нь өөрөө маш чухал гэдгийг ч тэр мэдж байгаа. Харин түүний эргэн тойронд байгаа хүмүүс энийг ерөөсөө мэдэхгүй. Тэр хүмүүс зүгээр л өөрийн мэдж буй зүйл рүүгээ л яарч байсан. Энэ бол өнөөдрийн итгэж хүмүүс бидний бас зарим өдрүүдэд харагддаг амьдралын нэг юм аа. Бид нар маш олон зүйлийг мэддэг. Гэхдээ бид нар нэг зүйлийг Библиэс хардаг. Эзний хүсэл төлөвлөгөөл биелдэг гэдгийг хардаг. Харин хүмүүс бидний хүсэл төлөвлөгөө тэр болгон биелдэг.
Ягаад? Ягаад энэ бол эзний хүсэл төлгөөтэй нийцдэггүй ч юм уу? Эсвэл энэ нэр цаг нь болоогүй ч юм уу? Олон шалтгаан зүйл байв. Харин энэ үед хүмүүс бид нар өөрийнхөө зүтгэж хичээж, тэ? Бүхэл боломжоор өөрийн бодож буй зүйлийг хийхийг хичээж эхэлдэг. Тэгэ болохгүй бол тэр хүмүүс цохирч эхэлдэг, тэ? Бухимддаг. Ийм үе та нарын амьдралч гэсэн олон байсан баг. Яар болон тэд нар яг тийм л байсан. Харин Есүс бүгдийг мэдчихсэн учраас тэр маш тайван амгалан байсан. Магадгүй өнөөдөр та таны амьдралд ямар нэгэн асуудал байгаа бол та эзэнд өргөх хэрэгтэй. Тэгээд эзний тогтоосон цагт эзэн таны амьдралд гайхамшигтай ажиллаа хийнэ гэдэгт та итгэх хэрэгтэй. Энэ нь өөрөө яг нь эзний алдрын төлөө бидний өчүүхэн амьдрал зөвшөөрөгдсөн нэгэн төвөгтэй асуудал гэдгийг бид нар хүлээн авах хэрэгтэй гэсэн. Тэгэд юу болсон бэ гэхээр Есүс иргэн харж, иргэн тойрныг ажиглаж байх үед хурсан олны дундаас нэгэн өвчтэй сул дорой эмэгтэй түүн рүү гарч ирснийг бид нар бичээсээс харж байна. Тэр эмэгтэй маш их айж, чичирсээр гарч ирсэн гэж бичээс дээр бичсэн байдаг. Хэрэв энэ эмэгтэйг бид нар 27-р ишлээс харах юм бол тэр хэн байсан бэ гэж. Тэр Есүсийн тухай сонссон гэж. Тэр Есүсийн хийсэн бүгдийг сонссон. Тэр юу хийж байсныг, тэр юу ярьж байсныг, тэр хүмүүст хэрхэн хандаж байсныг, тэр хүмүүсийн өвчнийг хэрхэн эдгэж байсныг, тэр ядуу сул дорой гадуурхагдсан хүмүүст ямар ээлтэг сайнаар хандаж байсныг тэр яг нь сонссон хүн байсан гэсэн. Тэр бүгдийг сонссон учраас тэр Есүс тэр ирэхээр шийдсэн гэсэн. Яг л Есүс маш инэрэнгүү зөөлөн байсныг тэр хүмүүс харсан гэсэн. Тэр эмэгтэй хин бэ гэхээр тэр эмэгтэй бол 12 жилийн турш цус алддаг маш хүнд өвчтэй хүн байсан. Израильчүүдийн соёлоор, тэдний хууль ёсоор бол цус алдаж буй эмэгтэй хүн бол бузар. Тэр эмэгтэй бол энгийн хүн биш. Тэр бол бузар нэг юм байсан. Түүний хүмүүс нийгэм хүлээн зөвшөөрдөггүй. Тэр бузарцсан нэг нь нийгмийн ямар нэгэн харилцаанд орох эрхгүй. Тэр хүн сүм чуулган руу орох эрхгүй. Тэр хин нэгэнтэй нөхөрлөж, сайхан дотн харилцаа үүсгэж боломжгүй байсан. Учир нь бузарцсан эмэгтэй хүрсэн хинч бүр эд зүйлс нь хүртэл бузар тооцдог байсан. Тэм учраас хинч түнд хүрэхийг хүсэхгүй. Яг л түнд төрөл тэр бузардах болно. Тэгээд тэр бузраас сэрвшгийн тулд тэр тодорхой хэмжээний зан үйлийг сахих ёстой. Тодорхой хэмжээний цаг хугацаа өнгөрөх ёстой. Тэр өргөл бүх зүйл хийсээ дараа тэр хүн буцраас цэвэрших болно гэсэн. Хинч энэ зүйлийг хийгээд түүнтэй нөхрөлхийг хүсдэггүй гэсэн. Тэгээд тэр маш ганцаардсан, гадуурхагдсан нэгэн байсан гэсэн. Тэр нь өөрө 12 жилийн турш тасралтгүй үргэлжилсэн гэсэн. Тэр энэ бузар байдлаасаа арилахын тулд өөрт байгаа бүх зүйлээ зарцуулсан, зориулсан нэгэн байсан. Тэр хамаг байдгаа барсан байсан. Тэр олон эмчтэй уулзсан байсан. Түүний зүрх сэтгэлтэй сэтгэл маш хүнд орхигдсон гадуурхагдсан нэг юм байсан. Тэр гутмаар явахдаа яадаг байсан бэ гэхээр бузарцсан хүмүүс өөрийгөө бузар хэмээн тунгаглах үүрэгтэй байсан. Нэг хүн гутмаар явж ирнэ гэж боддё тийм. Тэгээ урдаас нь ч юм уу хүн хэрвээ ойртоод ирвэл тийм хүн зарим хүмүүс мэдхгүй шүү дээ. Тэгээ дөхөөд ирэх үед тэр хүн хин нэгэн хүн дөхөж ирж байгааг харах бол тэр хүн яах ёстой байсан. Би бузарцсан гэж хашгирах ёстой. Түүнийг сонсон гот тэнд ирж исэн хүмүүс бүгд яах нь вэ? Түүнийг орхин олдох болно гэсэн. Түүнийг маш чигссэн, зөвүүцсэн байдлаар, маш шижгэлсэн байдлаар түүнийг орхиж явуулдгаа гэсэн. Тэр би зүр сэтгэлд маш доройтсон нэг ийм нэгэн эмэгтэй. Тэр яах нь вэ? Тэр нэг өдөр Есүсийн тухай сонссон гэсэн. Есүс хийсэн бүгдийг сонссон гэсэн. Тэр тэгээд Есүс рүү явсан. Тэр төвөнд нэг итгэл байсан гэсэн. Итгэл. Тэр итгэл нь эзэн таашаагдсан гэсэн. Тийм ч учраас Есүс түүнийг тэр олны дундаас онцгойлон гаргаж ирээд түүний юу хийснийг тэр олон түмний өмнө яг яриулахыг тэр хүссэн гэсэн. Тэгээд яг Есүс зогссон байгаад юм уу? Есүс иргэн төрний хүмүүсийг харж байна. Надад хэн гар хүрсэн бэ хэмээн асууж байна. Есүс түүнийг буруутгахаар тэгээгүй. Харин Есүс түүнийг түүнд байсан итгэлийг нь
тэр хүмүүст харуулах гэж энэ зүйлийг хийсэн. Тийм ч учраас Марк энэ түүхийг сонгож Библиэд оруул бичсэн сайн мэдээ. Тийм ч учраас өнөөдөр бид нар энэ үгийг бас уншиж байна. Энэ юу гэсэн үг вэ гэж те. Бид нар энэ үгнээс энэ түүхээс сурах ёстой гэсэн. Есүс ямар итгэлийг те үн цэнтэй тооцдог. Есүс руу ямар хүмүүс ойртон очиж болдгийг. Түүнийг нь Есүс яаж хүлээж авдгийг бид нар энэ түүхээс олж болно гэсэн. Тэр эмэгтэй Есүсийн сайн сайхныг сонсоод өөрийнхөө гэрээс гараад түүн рүү очиод түүнтэй уулзаад түүнд гар хүрдэг ч юм уу түүгээр гар хүлгүүлээд идгийн гэж тэр шийдсэн байтараа тий. Гэтэ энэ зүйлийг хийх нь түүнд хэцүү байсан тий. Амархан байга. Тэр зүгээр гүйж гараал Есүс дээр очиод тий ярилцах боломжгүй байсан. Тэг бид нар сая ярилцсан тийм ээ. Ягаад гэвэл тэр бузар нэг юм байсан. Тэр бусдаас тусгаарлан тустай газар амьдардаг. Хүмүүстэй ойртон хавтдаггүй. Өөргөө бузар хэмээн бусдаас тусгаарладаг. Ариун хин нэгэнд хүрх ирэхгүй нэг юм байсан. Харин тэр эмэгтэй Есүсийг сонсоод тэр Есүст итгэсэн. Тэр Есүсийг сайн сайхан гэдэгт итгэсэн. Тэр түнд илгэсэн зөөлнөр хандна гэдэгт итгэсэн. Тэгээд тэр гэрээсээ гараад өөргөө тусгаарлсан тэр газраасаа гараад олны дунд орсон гэсэн. Тэр маш олон чигчдэж, чихэлдэж байсан хүмүүсийн дунд би бузарцсан хэмээн тэр хашгираагүй гэсэн. Энийг үсэв гэхэд тэр өөргөө нуусан. Тэр бусдын өөрийнхөө бузар байдлыг нуугаад тэр олон бужигчин хүмүүсийн дундуур ороод тэр Есүс руу алхсан гэсэн. Энэ нь түүний үед маш том шийдвэр байсныг та нар олж харах хэрэгтэй гэсэн. Маш том шийдвэр гаргасан. Тэр энэ шийдвэрийнхаа өмнөөс буруу шаагдж, шийтгүүлж, магадгүй үхэх ялыгч авч болох байсан. Гэхдээ тэр Есүст итгэсэн учраас Есүс руу алхсан байдаг. Тэр 12 жилийн турш цус бол цус алдсан. Хэрэв та нарын хэн нэгэн цус алдах ямар байдгийг мэддэг бол ер нь гадарлах байх тийм үү? Хэрвээ хэн цусаа алдаж эхлэвэл маш их ядардаг. Маш их ядардаг. Ялангуяа эмэгтэйчүүд сайн мэддэж байгаа тийм. Маш их ядардаг. Тэр 12 жилийн турш тасралтгүй цус алдсан хүн гэсэн. Тэр маш их ядарсан, өвдсөн, сулдсан, доройтсон нэг юм гэсэн. Тэр ямар ч тамир тэнхээгүй нэгэн болцсон байсан гэсэн. Тэр нэгэн яасан бэ гэхээр Есүс хүрэхээр Есүстэй уулзахаар олны дунд яах нь хүч гарган байж түн дээр очисан гэсэн. Бичээсээс харах юм бол тэр олны дунд ур зүтгсээр байгаадаг Есүсийн ард очисан байдаг. Тэгээд тэр түнд гараа хүрэгдэг. Тэр Израильчууд эзэн бол ариун гэдгийг мэддэг байсан. Йоханны сайн мэдээний 9-р бүлгийн 30-31 дээр үг хэлдэг гэхээр төрөлхийн сохор хүн өөрийн итгэл үнэмшлийг гэрчлэн хэлэхтэй. Эзэн ёрын муу хүнтэй хамт байдгүй бөгөөд зөвхт нэгэнтэй байдгүй түнтэй хамт байдаг юмаа гэж гэрчлэдэг. Израильчууд бүхэлдээ энэ зүйлийг яг нь мэддэг байсан. Тэгээ харах юм бол тэр эмэгтэй чинь мэддэг гэсэн. Есүс бол зөвхт тэр ариун нэгэн гэж. Тэр гайхамшигтай хүч чадалтай бөгөөд бүх зүйлийг яг нь хүмүүсийн хийж чадахгүй байгаа зүйлүүдийг хийдэг ер усын онцгой нэгэн гэдгийг тэр сонссон байсан. Тэр түнд хүрсэн гэсэн. Төвний гар юу вэ? Төвний гар бол бузар гар. Тэр гараа сунгаад хинт хүрх гэж байгаа лээ. Ариун нэгт. Энэ түүнийд маш хүнд шийдвэр сонголт. Гэхдээ тэр хүрсэн гэсэн. Тэр хүрсэн. Энэ бол түүний итгэл юм аа. Энэ бол түүний Есүс Иесний онцлогийг хүсэж байгаа итгэл юм аа. Тэр яг ийм итгэлийг биднээс ч хүсдэг. Тэр гим нүгэлтэй сул дорой алдагдсан те биднийг өөр дээр нь ирэхийг тэр хүсдэг. Тэр өөр дээр нь ирээд түүнээс аврал тусламж гуйж өөрөөс нь гоохыг өөрт нь хүрхийг тэр хүсэн хүлээж байдгаа гэсэн. Тэгээ тэр эмэгтэй түүнд хүрх үедээ яасан тэр хүн эдгэрсэн. Тэр даруйд эдгэрсэн гэдгээ тэр хүн мэдэрсэн. Тэр өөр бүр биеэрээ мэдэрсэн. Тэр маш их баярлсан баг тий. Бүх зүйл боллоо гэж бодсон. Тэгээд тэр
магадгүй ухраад хитэн хүний ард орсон ч байх байж магадгүй. Ягд бол Есүс явчихсан гэнтгэн зогссон учраас. Есүс эргэж хараад хүмүүсийг ажиглан харж байсан. Хүмүүс Есүсээс юу гэж асуусан бэлээ? Хин миний хувцанд хүрсэн бэ хэмээн асуусан. Тэрний тэр сонссон гэсэн. Хэсэг хугацаанд бүх зүйл зогсон болоод тэр яар сандарч байсан хөдөлгөөн намжиж яг тэр үед тэр эмэгтэй Есүсийн өмнө чичрэн гарч ирдэг. Тэр түүний хүлд сүгэрж ундаг. Тэгээд тэр юу хийсэн бэ гэхээр өөрийн бүх хүннийг түүний өмнө тойтсон байдаг. Эндээс түүний хувьд Есүс хэн байсан бэ гэдгийг бид нар олж харж болно гэсэн. Түүний хувьд Есүс итгэдэгч нэгэн тэр бас бүгдийг мэддэг нэгэн гэдгийг ч тэр мэдчихсэн. Тэр өөрөө түүнд хүрсэн гэдгийг тэр мэдчихсэн. Тэр өөрөө очихгүй байсан ч тэр нэг юм олоод харна гэдгийг тэр мэдчихсэн. Тэгээд тэр эргэн тойрныг ажиглан харж буй Есүсийг хүлээлгэлгүйгээр тэр харин эзний өмнө ирсэн байдаг. Тэр сөхөр суугаад бүх үннээ тооцсон байдаг. Түүний үйлдэлээс, түүний үгнээс бид нар тэр хэн байсныг, түүний үед Есүс хэн байсныг, түүнд ямар итгэл байсныг бид нар харж болно гэсэн. Тэр чичирч гарч ирээд Есүс юм сөхрөөд бүх зүйл өмнө ярьж явах үедээ тэр намайг инэрн нэгүүлсэн гэсэн итгэл түүн дотор байсан баг. Тэр Есүсийн юм бүх үннээ тоочин хэлж байхдаа би хэлэхгүй байсан ч тэр намайг мэднэ гэдгийг тэр бас мэдж байсан гэсэн. Тэр яг энэ итгэлийг Есүс яг нь саашаасан гэсэн. Ийм итгэл түүнд байгаа гэдгийг Есүс мэдсэн учраас түүнийг олонний өмнө гаргаж ирж гэрчлүүлэхийг тэр хүссэн гэсэн. Тэр Библийн дээрээс харах юм бол Есүс маш олон гайхамшгуудыг үлдээд тэр олон гайхамшгуудаа бусдад мэдүүлэхгүй байхыг тэр хүсдэг байсан. Тэгээд тэр юу гэж хэлдэг байсан бэ гэхээр чи өнөөдрийн хийсэн энэ зүйлийг бусдад бүү хэлэх юмаа хэлдэг. Өнөөдрийн хоёр дахь түүхтэр ч гэсэн төгсөлд нь тэгж хэлдэг. Үнийг хүнд ч бүү хэл. Харин Есүс олонний дунд чимээгүй хүн явж байх тэр дунд нэгэн гайхамшиг болсон. Тэр тэгж хэл хэрэггүй байсан. Угаасаа бүх зүйл хинч мэдэхгүй байсан. Тэр бодцсон эмэгтэй өөрийн илчлэн юу болсныг тунхлахгүй байх байсан. Яг түүний нөхцөл байдал угаасаа тийм байсан. Харин Есүс зогссон. Энэ итгэлийг та нар олж хараасаа гэж би хүсэж байна. Есүс өнөөдөр ч та биднээс яг энэ итгэлийг хүсдгээ гэсэн. Бүх зүйлээрээ яг түүний өмнө ирээд, түүнийг ирэн хайж, түүний сайн сайханд итгэн найдаж түүнд хүрдэг тэр л итгэл найдварыг тэр биднээс хүсэж байгаа гэсэн. Тэгвэл таны дотор ийм итгэл байна уу? Та эргээд нэг өөрийгөө нэг хараач. Таны дотор ийм итгэл байгаа юу? Таны итгэлийг их эцэн Есүс магтан сайшааж хараач. Энэ Батсүр миний хүүгийн итгэлийг та нар хараач гэж бүх олон хүмүүсийн өмнө урд гаргаад гэрчлэн харуулах тийм итгэл таны дотор байна уу? Есүс энийг хүсэж байдаг. Хүлээж байдаг юм. Тийм итгэл нь өөрөө зүйт байдлыг бий болгож байгааг бид нар харж байна. Тэр эмэгтэй тийм итгэл байсан учраас тэр эзний мөн гарч ирсэн. Тэр хамаг үннээ тооцсон. Энэ бол зөвхт зүйл. Тэр бид нар Библийн дээрээс гарах юм бол зөвхтгүй итгэлээр амьдрдаг гэж бичигдсэн байдаг. Энэ юу гэхээр итгэл нь яг нь зөвхт байдлуудыг бий болгодгоо гэсэн үг. Танд итгэл байвал та зөвхт зүйлүүдийг үлдэх болно гэсэн. Хэрэв танд итгэл байхгүй бол та зөв зүйлийг үлдэхгүй. Магадгүй итгэлтэй үедээ зөв зүйлээ хийдэг, итгэлгүй үедээ буруу зүйлээ хийдэг гэж үү? Тийм байхгүй та. Зөвхөн итгэлээр амьдардаг. Итгэл нь хүнийг зөв зүйлүүд рүү төрхөрдөг тийм. Итгэл нь өөрөө хүнээс зөв зүйлүүдийг гаргадаг гэсэн. Тийм ч учраас тэр ихтэй хамаг байж байгаа тоочих яг тэр үед Есүс түнд яаж ханцсныг бид нар бичээс дээрээс харах юм бол Есүс түнд охин минь ээ гэж хэлдэг. Охин минь гэж. Тэр ямар илгэсэг дотноор түүнийг хүлээн авч байна вэ? Тэр яг өөрийн охин шигээ тэр түүнийг ухтаж авч. Яг нэг 12 дээрээс харах юм бол өөрт нь итгэдэг, өөрийнх нь нэрэнд итгэж хүлээн авсан хүн болгоныг эзний хүүхэд болох эрхийг тэр өгдөг юмаа гэж бичсэн байдаг.
Тэсэ түүний нэрд итгэсэн. Түүний хүлээн авсан түүнд яах нь вэ? Эсний хөөхд болох эрхийг Есүс өгдөг гэсэн. Есүс ч энэ зүйлээ яг тэр газар хэрэгжүүлсэн гэсэн. Тэр өөрт нь итгэсэн. Өөрийнх нь нэрэнд итгэсэн өөрлөнд ирсэн хүнийг яах нь вэ? Охин минь хэмээн дуудаж. Өөрийн охин, өөрийн хаанчлалтаа, өөрийн ард түмний нэг болгон түүнийг дуудаж хүлээж авсан гэсэн. Есүс өнөөдөр ч яг ийм байна. Есүс хэн нэгэн хүн гэм нүгэлтээгээ ойлгож ухаарад түүн рүү хандан ирэх үед тэр таныг яг ингэж л хүлээж авах болно гэсэн. Тэр таныг охин минь, хүү минь, үрээдэртэй. Тэр таныг маш илэсгээр тэмэрч хүлээж авах болно гэсэн. Тэм учраас магадгүй хараахан Есүсийг итгэж түүнийг өөрийн аврагч хийснээ болон хүлээн аваагүй хүн байгаа бол та Есүс рүү ирээрээ. Есүс таныг хүлээж авах болно. Есүс таныг охин минь, хүү минь хэмээн хүлээж авахд бэлэн байгаа гэсэн. Тэмхэр тэр эмэгтэй тийм итгэл байсан. Байсан учраас тэр эмэгтэй тийм шийдвэр гаргасан. Тийм шийдвэр гаргасан учраас тэр хүн яг нь тийм үйлдэл хийсэн гэсэн. Тийм учраас тэр үйлдлийнхаа төлөө Есүсээр охин хэмээн маш дотноор, халуун дотноор өгтөн ахуулсан гэсэн. Тэгээд Есүс түүнийг охин минь хэмээн халуун дотноор өгтөж авсныхаа дараа итгэл чинь чамайг авралаа гэж хэлдэг. Тиймээ түүнд Есүс дээр ирвэл чөлөөлөгдөн гэсэн итгэл байсан гэсэн. Түүний нөхцөл байдлыг харах юм бол тэр сүмд очих ирэхгүй байсан. Сүмд очих ирэхгүй гэдэг чинь тэр мөнхийн эзэнтэй харилцахмарч боломжгүй болсон гэсэн. Тухайн нөхцөл байдлаар тэр сүмд очин тахил өргөх ирэхгүй. Тэнд өргөл өргөх ирэхгүй. Тэнд уншигдаж буй эзний үгнээс сонсох ирэхгүй нэг юм байсан. Тэгвэл тэр яг нь тэр сүнслэг байдлынхаа хувьд ч тэр яг нь тусгаарлагдсан мэдрэмжтэй, хайж гологдсон тийм зүрх сэтгэлтэй хүн байсан гэсэн. Харин түүний үйлдэл түүнийг авралт өргөсөн. Тэгэд Есүс дараа нь түүнд хэлэхдээ амар тайван яваарай гэж хэлдэг тийм. Амар тайван. Тэр эмэгтэйгийн нөхцөл байдлыг харах юм бол тэр угаасаа түүнд амар тайван гэж байгаагүй. Тэр 12 жилийн турш тасралтгүй гадуурхагдсан нэг юм байсан. Тэр маш олон хүний гадуурхал, доромжлол, бузар хэмээн буруутгсан, буруутгал энэ муухан учраас бузар гимтэй өвчтэй тэрнээсээ болоод энэ явж буй хүн хэмээн буруутгал дотор тэр хүн маш их зүрх сэтгэлтэй дарамт хүнд ачаатай тийм нэгэн байсан. Тэгээд ч зогсохгүй тэр хүн яасан бэ гэхээр Есүс рүү ирэх замдаа тэр маш олон буруу зүйлүүд хийсэн. Олон хуулийг зөрчсөн нэгэн байсан. Тэр хүмүүстэн дунд тэгж хэмээгүй болох ёсгүй байсан. Тэр хүмүүстэй тэгж шүргэлтэн чиглдэж хүрэлцэх ёсгүй нэг юм байсан. Тэр онцгой ариун нэгэнд гар хүрэх ёсгүй нэг юм байсан. Тэр энэ бүгдийнхээ өмнө буруу шаагдж түүний иргэн тойрон түүнийг сонсож байсан хүмүүс энэ бузар нэгэн байсан юм уу хэмээн харах тэр зүйлийг магадгүй тэр хүн анзаарсан байх. Яг тийм л хүнд Есүс өгсөнгөө та амар тайван яваарай гэж хэлсэн. Энэ бүгдийн чинь төлөө би чамайг те буруу шаан шийтгэхгүй гэж амар тайван яваа. Тэгэхээр тэр хүн Есүс дээр ирснээрээ би зүрх сэтгэлээрээ тэр яг нь чөлөөлөгдөж тэр авралыг авсан гэсэн. Хамгийн сүүлд нь Есүс эцэн түүнд хэлэхдээ зовлонгоосоо салахтун гэж хэлдэг. Тэр яг нь тэр махан биенд нь зовлон байсан тийм үү? Махан биенд нь өвчин байсан. Тэр өвчнөөсөө тэр салсан гэсэн. Магадгүй бидний хамгийн түрүүнд хайдаг тэр махан биений өвчин зовлон хэрэгцээ Есүс дээр ирэхэд хамгийн сүлд яаж одоо шийдэгдэж байгаа бид нар сарч болно гэсэн. Тэгэхээр хүний хувьд юу хамгийн чухал байх нь вэ? Тэр хүний аврал. Тэр хүний мөнхийн их эзэн, цорын ганц бүтээгч их эзэнтэй харилцаж бүр тэр тасарсан харилцаа сэргэж. Тэр алдагдсан нэгэн биш. Тэр сатананы бузар хаанчлалд боочлогдсон мөхөд сүнэг тавилантай нэгнээс харин эзэн дээр ирэх тэр хувь тавилан нь хамгийн чухал гэдгийг Есүс эзэн ч онцлсан.
Тэм ч учраас тэр өөрийнхөө хаанчил түүнийг охин минь хэмээн үрссэн бэ. Тэгээ та бид нар ч гэсэн энэ зүйлийг ирэн хайх хэрэгтэй гэсэн. Би Есүс дээр очимоор байна. Учир нь би Есүсээс мөнгө амийг, мөнгө алдрыг хэний ч юу ч салгашгүй тэр зүт хэмээн тооцдог тэр гайхамшигт үнцэнтэй байр суурийг би түүнээс авах болно. Энэ гайхамшигт зүйлийг бодвол бид нар өнөөдрийн биеийн өвчнийг, өнөөдрийн бидний өнөөдөр бидэнд байгаад маргааш байхгүй болдог эд хөрөнгийг бид нар хайх хойшин тавих хэрэгтэй гэсэн. Есүс яг энэ л итгэлийг харж исэн учраас тэр олны урд тэр эмгтэг гаргаж ирээд түүнийг зөвтгсөн гэсэн. Түүнийг зөвтгөж, түүнийг бусд юм алдаршуулж, бас түүнийг зүвт хэмээн тунгаглаж амар тайван буц яв хэмээн хилж түүний зовлонгоос нь салсныг нь буцраас цэвэрчнийг нь тунгаглахтаа тэр яг нь тэр баяр хөөртөөр тунгасан баг. Ийм зүйл өрнөж өссөн. Гэтэл тэнд юу болж байгаа вүлээ? Яар маш их яарчсэн. Түүний дагалдагч нар ч яарчсэн. Харин нэг зүйл болоод яах нь вэ? Яарын гэр рүү явж исэн тэр ирч хүч суларсныг бид нар олж харж байна. Харин яар яарсаар л байгаа. Учир нь түүний охин гэрт яг өөх гэж байна. Өглөөд байна. Яар өөрийн мэдч ойлгож чадах төвшөндөө би яаж Иесусийн хурдан гэрте аваачих вэ? Яаж Иесусийн гар миний охин дээр хүрэх вэ хэмээн тэр яарын сандарч байна. Харин тэнд нэг үйл явдал өрнөөд байгаа тийм. Бүх зүйл зогссон шүү дээ. Тэгээ байж итл яасан бэгээр бичээсээс харах юм бол нэг хэсэг хүмүүс яар дээр тэр хүмүүс дээр ирсэн байдаг. Тэр хүмүүс ирээд ямар мэдээ дуулгасан бэ гэхээр таны охин өчгөлээ гэж хэлдэг. Тэгээ бүх зүйл дууссан гэсэн. Яарын итгэл найдвар яг энэ цаг мөч дууссан гэдгийг та нар олж харах хэрэгтэй гэсэн. Яарын итгэл юу байлаа? Тэр охиноо нас бархаас өмнө Есүсийг гэртээ аваачих. Түүний гар Есүс тэр хүрх байсан. Харин охин ясан нас урсан. Есүс зам дээр баг. Яарын итгэж, найдаж, Есүсийг харж, Есүс тэр очиж гуйсан, Есүсийг дагуулад гэрлүүгөө явж байгаа тэр бүх итгэл найдар бүгд яг нь өсөрдсөн гэсэн. Бүх зүйл нь дуусчихсан гэсэн. Харин яг тэр үед Есүс яард хэлэхдээ бүү ээ зөвхөн надад итгэ гэж хэлдэг. Тэгээд тэр цагаас эхлээд Есүс яах нь маш эрчимтэйгээр яарын гэр рүү явсан дүр зураг харагддаг. Есүс дөрөв дагалдагчаа, гурван дагалдагчаа дагуулад бусад дагалдагч нараа тэр хурсан өөрийн дагаж бүчиж буй тэр олон хүмүүсийн дунд үлдээгээд тэдний хамт явахыг нь хориглоод харин 2-3 хүн дөрвөн дагалдагчаа дагуулад мөн яараар газарчлуулад яарын гэр рүү яах нь тэр явж гисэн. Тэр маш хурднаар явж гисэн гэсэн. Гэтэ харах юм бол яарын итгэл найдвар дуусчихсан гэсэн. Бүх зүйл дуусчихсан. Гэтэ Есүс яарын гэр рүү явж байх. Яард өөрт нь найдах юу ч үлдээгүй гэсэн. Яар өөрийн итгэж найдсан бүгдээ алдсан. Яг энэ үед яах нь Есүс эзэн ажиллаа хийж гисэн гэсэн. Хэрвээ Есүс яарын охиныг амьд байх үед гэрт нь очсон бол хэрвээ Есүс яарын охиныг нас бараагүй байхад түүнд гараа хүргээд түүнийг идгээсэн бол юу болох байсан? Яар түүний гэр бүл хизээч Есүсийг таньж мэдэхгүй байхсан. Яагад бол яардын найдвар баг. Тэр найдвар нь би Есүсийг би охиноо идгээхин тулд Есүсийг гэрте авчирах түүгээр охноо гар хүргүүлэн залбруулах. Яг тэр зүйлийг хийснэг бол хийсэн. Тэр дагуулад явсан бол явсан. Тэр магадгүй гэртээ аваачаад энэ бүх зүйл хийгээд түүний охин эдгэрсэн бол тэр хэн талрах байсан? Есүс талрах байсан. Гэтэ тэнд найдвар байгаа түүний дотор. Би охноо аварсан. Би Есүсийг очоод Есүсийг урьж авчирсан. Би Есүсээр охноо хөрүүлсэн. Тэгээд миний охин амьдэрсэн. Би Есүсийг би охин аварсан гэж тэр хэлэх байсан. Хэрэв тэр тэгж итгэж найдаад тэр Есүсийг харж ирсэн итгэл найдвар нь өөрчлөгдөхгүй байх байсан бол
тэр Есүсийг аврагч эзэн Христ амлагдсан Месия хэмээн олж харахгүй байхасан гэсэн. Түүний тэр түүний Есүсийг харах үнц нь өөрчлөгдөхгүй байхасан гэсэн. Харин тэр бүгдийг нь нурааж хайхын тулд их эзэн Есүс түүн рүү явж байх үедээ тэр нэгэн гайхамшгийг замдаа үйлдээд тэр гайхамшгаа бусдын өмнө гэрчлэн харуулсан гэсэн. Энэ бол эзний төлөвлөгөө. Энэ бол эзний өөрийн ажлаа хийдэг арга замаа гэсэн. Хүнд ямар нэгэн найдах зүйл байх үед хүн Есүст биш, эзэнд биш, харин өөртөө найддаг гэсэн. Магадгүй өөрт байгаа зүйлдээ найдаж эхэлдэг гэсэн. Танд өнөөдөр ямар найдвар байна вэ? Танд. Та яг одоо өөрөөсөө асууч. Танд ямар найдварууд байна вэ? Та өөртөө итгэж байна уу? Та өөрийн авдаг цалин ажилдаа, өөрийн мэдэмсэн боловсралтаа, өөрийн ур чадвар авахаа самбаачндаа та итгэж байна уу? Тэг мэдээ заримдаа олон хүмүүс энэ зүйлд итгэдэг. Олон хүмүүс энэ зүйлд итгэл найдвараа тавих үед түүнд аврагч хэрэггүй юм шиг ханддага гэсэн. Яг энэ үг, энэ сургаал, энэ сайн мэдээнд Библиэд бичигдсэн. Өнөөдөр та бидэнд ихэцэн Есүс энэ зүйлийг ойлгуулахын тулд байж бас болно гэсэн. Танд ямар найдвар байна вэ? Та юунд итгэж найддаг вэ? Та өнөөдөр та маргааш хийх гэж бүү төлөвлөж буй зүйлдээ яг юун дээр суурилж итгэж найдаж тэр зүйлдээ хүрн хэмээн та бодож тооцоолсон бэ? Та өөрийгөө нэг бодоод үзэхгүй юу? Ямар ч байсан яарийн итгэл найдар бүрэн ус. Яг тэр үед Есүс эцэн түнд юу гэж хэлсэн бэ гэхээр бүү ээ. Хоёрд нь юу гэж хэллээ? Зөвхөн итгэдэг, зөвхөн надад итгэж гэж хэлсэн. Тэгэхээр Библийн хувьд болон Иврийн соёл бичлэгийн хувьд бол бичгдсэн дараалал их чухал. Хүний нэрч бай, үйлдэлч бай их чухал гэсэн. Харин Есүс яар дүү гэж хэлсэн бэ гэхээр бүү ээ гэж хэлсэн. Дараа нь итг гэжсэн тэр итг тэгэд бүү ээ гэж хэлээг. Магадгүй тэр Есүстэй хамт цаашаа явах үед түүнд бас төрөх бас нэг айдсууд байсан. Учир нь яар Есүсийг өвчин эдгээд нэг юм хэмээн олж хараад түүний дагуулад гэрлүүгөө явж ирсэн. Харин яг одоо энэ цаг мөчид Есүс түүнд юу гэж хэлсэн бэ гэхээр бүү ээ чи надад итг. Би танах руу явна гэсэн. Есүс хэн болов? Есүс хэн бэ гэж яар бодохгүй гэж юу? Есүс өвчтөе хүнийг эдгээдэг нэг юм биш. Тэр өгсөн нэгнийг амьдруулдаг нэг юм болж хуурч байна гэсэн. Тэгвэл тэр хинбэ гэж. Тэр Есүс тэр яарын ботоогүй хүн байсан гэсэн. Түүний бодож байснаас илүү нэгэн байсан гэсэн. Энэ зүйлийг яар бодох үед түүнд яах нь айдас төрөх байсан гэсэн. Израильчууд түүхэндээ эснийг мөхийсийг даган явж байх үедээ эзэн бол ариун гэдгийг тэр мэддэг гэсэн. Ариун анху эзнийг харсан хүмүүс ухдаг хэмээн тэд нар яхан ойлгодог байсан. Учир нь тэр бол ариун анху эзэн байсан. Түүнийг би яаж харах вэ гэж. Тэд нар хөлөөрөө нүрээрээ те газар шаан ундаг байсан. Эзний тэнгэр эзнийг харах үедээ. Тэнийг яар маш сайн мэдчихв. Яарын дагуулж буй явж буй нэг нь яхан уу? Зөвхөн нэг өвчин эдгээдэг зарлагч юм сайн багш байгаад. Тэр өгсөн нэгнийг амьдруулдаг онцгой нэг юм байсан. Яа Есүс яриг дагуулад, яар Есүсийг дагуулад гэрлүүгөө явж байхдаа түүний дотор энэ бодол магадгүй те бодогдож байсан байхаа гэж. Тэгээд яарын гэрт очдог. Бичээсээс харах юм бол тэнд маш олон хүмүүс өхнийг охныг нэгэнд өгснийг мэдээд гашуудан уйлж, өмрөн самурж байсан тухай бичсэн. Харин Есүс тэнд очиод юу хэлсэн бэ гэхээр те энэ охин өхөөгүй юм аа гэж хэлсэн. Энэ унтж байна гэж. Есүс үүгээрээ өөрийнхөө хийх гэж гайхамшгаа шууд илэрхийлсэн гэсэн. Энэ гайхамшгаараа дамжуулаад Есүс те би та нарын бодож буй нэг юм биш харин би бол та нарын хүсэн хүлээж буй Христ Мессия юм аа гэж. Би бол та нарын хүсэн хүлээж буй Эммануэль юм аа гэж тэр хэлсэн. Харин тэнд байсан олон хүмүүс түүнийг охин нэгэнд нас барсан учраас түүний шоолдгийнээс тэд түүнд итгээгүй.
яг тэр үед тэр хүмүүсийн бүгдийг Есүс өөрөөсөө холдуулсан зүйлсийг бид нар хардаг. Тиймээ Еврей номдоос гарах юм бол хинч итгэлгүйгээр ариусгалыг мөшгөхгүйгээр эзнийг олж хартгумаа гэж. Хинч түүний юм таашлыг тааллыг олдгумаа хэмээн хэлсэн байдаг. Тийм ч учраас хинч итгэлгүйгээр тийм ээ эзнийг олж харчдаггүй эзэнд хүрэхгүй. Тэр итгэлгүй байсан олон хүмүүсийг Есүс өөрөөсөө холдуулсан. Тэдэнд тэр гайхамшигыг харуулах шаардлага байгаагүй. Тэд тэр гайхамшигыг харсан ч тэр түнд итгэхгүй байх гэсэн. Тэд нар магадгүй өөр зүйлийг бодох байсан. Тийм учраас Есүс түүнийг тэднийг өөрөөсөө холдуулсан. Тэгээ Есүс хитгэн хүнийг дагуулад нас барсан охины өрөө рүү ордог. Тэр охин те яг яарын хөсөж байсан шиг гараа хүргээд тэ бяцхан охинд нь бос те бяцхан охин минь гэж түүнийг дууддаг. Тэгээ юу болсон бэлээ? Тэр охин амьссан. Тэнийг харсан бүх хүмүүс мэл гайхсан. Яг л тэд нар тийм хүлээгээгүй байсан. Тэдэн тийм итгэл байгаагүй байсан. Тэгээд Есүс охинд идэх өмнө харин энэ нэг нууцл гэж хэлдэг. Хинт ч бүлээрээ гэж хэлдэг. Тэгээд харах юм бол тэнд хоёр гайхамшиг болсныг бид нар олж харж байна. Нэг нь өвчтөе эмэгтэй эдгэрсэн. Нэг нь нас барсан охин амьссан. Энэ хоёр гайхамшигын аль нь агуу вэ? Аль нь агуу вэ? Амьсна агуу тийм үү? Амьсна агуу. Гэхдээ Есүс амьсныг нь яасан? Нууцлсан. Тэр эдгэрсэнийг нь олон юм ил гаргаж ирж гэрчилсэн. Энэ юунд байна вэ? Итгэл. Есүсийг харж буй тэр хүмүүсийн итгэлтэй шүт толботой гэсэн. Тэр бидний итгэлийг харддаг гэсэн. Тэр бидний итгэлийн дагуу ажилддаг гэсэн. Тэр эмэгтэйд итгэл байсан уу? Байсан. Тийм ч учраас тэр шийдвэр гаргасан, шийдвэр гаргасан. Тэр тэгээд Есүс руу явсан. Тэр яг энэ зүйлийг тэр та биднээс ч гэсэн өнөөдөр хүсэж байгаа гэсэн. Тэр өөрлөвн эрхийг те хүссэн хүлээж байна. Тэр өдөр бүр өөрт нь итгэн эрхийг нь тэр хүссэн хүлээж байна. Тэр түүнийг ухтаж авахыг те дэсэн ядан хүлээж байгаа гэсэн. Тэм учраас те итгэлийн ахан дүүс минь ээ би та бүгдийг уриалж байна. Эзний бахархан хардаг. Тэр итгэл дотор та босгон байгуулагдаарай. Та тэр л итгэлийг өдөр бүр түүний өмнө хадгалж түүн рүү хандахдаа тэр л итгэлээр ойртон очооч ээ гэж. Фрам ном дээр хэлэхдээ итгэхийн сонсохоос сонсох нь Христийн үгээр ирдэг юмаа гэж хэлдэг. Тэгэхээр өнөөдөр яг энэ дэлхийн үг тунхаглаж байхад та Есүсийг сонсож байна. Та Есүсийн үгийг сонсож байна. Энэ үг яг таны дотор яг одоо ажиллах боломжтой гэсэн. Энэ үг ажиллаж байхдаа таны дотор итгэлийг яг нь төрүүлдэг гэсэн. Таны дотор итгэлийг бий болгодог гэсэн. Тэгээ тэр итгэл нь таныг шинчлэн өөрчлөх үед та өөрийн чирэхгүй шийдвэрүүдийг гаргаж өөрийн чирэхгүй та яг нь Есүс рүү хүсэн тэмүүлж ирдэг гэсэн. Тэгэхээр надад итгэл байна уу гэж бүү бас. Миний итгэл хэр байна вэ гэж бүү бас. Тэр итгэл чинь танаас биш харин эзнээс ирдэг. Тэр нөрөө эзний үгийг сонсож, эзний үгийг уншиж тунгаан эргцүүлэх үед таны дотор эзэн ажиллахад тэр эзнээс ирдэг итгэл таны дотор суршиж, тэр итгэл таны дотор үндэслэж, тэр итгэл таныг шийдвэртэйгээ бодит зүйл рүү хөтлөн дагуулж эзэн рүү ойртуулдаг гэсэн. Тийм ч учраас Есүсийн үг гэдэг аврал нь өөрөө нэгвслэр бидэнд үнгүүгээр өгсөн хэмээн хэлдэг гэсэн. Тийм учраас ахт үсэ эзэн дээр ирээрээ. Цуглаандаа ирж эзний үгийг сонсоорой. Өдөр бүр өглөө бүр эртлэн босож эзний үгийг шинтэн уншаарай. Таны дотор эзэн ажиллах бол. Та эзний юм ирэхгүй бол, та эзний үгийг сонсохгүй бол эзэн таны дотор яаж ажиллах вэ? За бүгд энэ үгийн төлөө хамтдаа залбирцгаая. Мөнхийн их эзэн минь танд баярлалаа. Та бидэнд амь амьсгалыг өгсөний төлөө танд талархъя. Их эзэн минь бидэнд байгаа амь амьсгал нь өнөөдөр бидэнд санамсаргүйгээр ирээгүй юм аа. Та өнөөдөр биднийг энд байлгах гэж. Та өөрөө
өөрийнхөө үгийг эзэмэн та бидэнд сонсгох гэж та бидэнд амьсгалыг зөвшөөрсөн эзэмэн. Эзэм бид нар таны амьд үгийн юм даруухнаар ирж байна. Эзэмэн та бидний дотор ажиллаач хэмээн бид нар таньсаг гооч байна эзэмэн. Та бидний дотор ажиллаж та бидний дотор тэр итгэлийг эзэмэн суурлуулж, соёолуулж, ургуулж өгөөч эзэмэн. Бид нар таны өгдөг тэр итгэл дотор үхээр босгон байгуулагдсан байхыг бид нар бүхий л зүрхээрээ тань руу харж таныг ирэн гайсан байхыг эзэн бид нар хүсэж байна. Их эзэмэн энэ л бүх зүйл дээр эзэм та бидний удиртаач. Эзэмэн та бидний өрөвдөн уучлаач. Их эзэм танд баярлалаа. Та ажлаа хийдгийн тань төлөө тань талархъя. Энэ ажлын улмаас их эзэмэн зөвхөн танд алтар магтаал нүргэдэх болтугай. Мөнхийн эзэм танд баярлалаа. Энэ бүгдийг таны хувьд Есүсийн нэрээр залбирлаа. Амен.